Ямар аймар юу вэ? Оо маа. Утга нь юу юм бэ? Not like this одоо гэж. Йоо, энэ шиг л биш шүү. За, новш гэж юу вэ? За, арайчтай юу одоо юу гэж ачлах уу? За, арайчтай л юм байна даа баг. Тэ? Энэ элтиг одоо not like this гэж. Энэ шиг л биш шүү гэж шууд махчих шүү жадна. My god. Толгоо үсээ зулгааж байгаа сте бүр ингэ сүрээд.